ойлгосон. Яг ихний судалгааны шатнд бол санхүүжилтийг хийх хэрэгтэй. Яг л уламжлал шашин байна, бүддийн шашин байна. Тэгээс өглөө бас олсон ч мөргээ тахтай биш тийм ээ. Тэр одоо бол бүддийн шашны үзүүлэлт онл нь өнөөдрийн болоод байгаа зүйл ангиудтай таарат байхгүй. Эколог яриад байна да. Бүддийн шашин ч өөрөө эколог л ярьдаг байхгүй. Байгалаа хайрл. Яагаад байгалыг их, байгаль их гэдэг юм бэ? Ихтэйгээ зүгэрлж байна да. Тэр энэ онлууд нь өнөөдөр таарат байхгүй. Тэгэхээр би өөрөө тийм бас тийм нэг бурхан ч юм биш л те зүгээр бурхан шашны онлыг энэ майтрыг одоо бүтээхдээ бас судалж байгаа юм. Аа Чингис хааны өшөө барихтаа тэр түмүү шиг тэмцэн барихтаа усаа судлаа шүү дээ. Судалж яаж бүтээл гардагтай адилхан. Ер нь майтр гэж юу юм? За ер нь бол энэ бурхан багшийн дараагийн бурхан бол майтр юм байна. Майтр эрэхтээ 15 настай хүүхд төрөөд энэ дэлхийг амар амгалан байлгах. Тэр амар амгалан биш болцсон байх нь шүү. Одоо энэ исламын улсын хаа тийм ээ. Бивийнэ яаж хөнөөж битгий муу санаа битгий үнтэй муу гэлээ тэр онлын тэр номлолыг л яриад байна гэдэг чинь нэг тийм тодорхой сэтгэл байгаад байна. Тэгэхээр бид нар ерөнхийдөө энэ төсөлчд айл шатанда явна. Ер нь хэзээ одоо бас мөнгө төгрөг гэл хэцүү байгаа те засгийн газар их хурлаар орчих юм бол бид нар ерөнхийдөө тийм гоё шинэ хот байлчих тийм шинэ хот ягаад майтер гэж нэрлэж болдгүй юм. Ирэх цагаараа нэрлэж шин. А ер нь яванда дэлхийн бүддийн төв хаан байх юм. Хятад байх юм уу? Одоо төв төл үндсэнд ингэ байхгүй болчихлоо шүү. Тэгэхээр энэ төгт байх юм уу? А тэгэхээр монголчууд яах юм? А ер нь яванда ингээд шашин хоорондын юм болоход бидний нэг хамгаалах сэдвүүн энэ бүддийн шашин байж болно шүү. Тэ мэ ер нь яванда. Тэгэл ийм юм юм л байна. Та ер нь бүддийн шашин шүтгэх юм байна гэж ойлголоо. Ер нь лам багштай юу тодорхой хэмжээгээр ажил үсээ бүтээгч гэдэг юм уу, бизнес амжилттай явуулах гэж юм уу, хэл амд орсон үедээ бас тодорхой хэмжээгээр заслан ном хэлэх ч үү. Би ерөнхийдөө бол манай ээж их чинь тэр бол энэ талын юм дөр ном уншуулчлаад гिचлээ гэж хэлсэн юмнуудыг бол ярьт. Би бол өөрөө тэгээд яг ном уншуулад ингээд их яад бол сая бол бодлон ээжийг муудах тул бас лам амаар нэлээ явсан та. Та спортод нэлээд мөнгө зараад байдаг л да. Ялангуяа жудо бүхэн холбооны ерөнхийлөгчээр ажиллаж байгаа энэ үедээ та бас нэлээд хувьс мөнгө гаргадаг юм уу? Эсвэл улсаас тодорхой хэмжээгээр дэмждэг байдаг юм уу? Олон улсын байгууллагуудаас улсад төсөв байдаг. Олон улс олимпийн төрлүүд бол төсөвтэй. Тэр төсөв нь бол хаанаач хүрдэг байхгүй. За. Та тэгээ хувьс мөнгө гаргаж. Гэхдээ тэгэл дэмжээл явхаас өөр харахгүй шүү. Нэг дуртай. Ер нь бол одоо олон улсын холбооноос мөнгө өгдөг юм уу? Юу гэж өгөх юм бэ? Жудо бүхэн холбооноос жишээлбэл татвар л авна гэсэн мөнгө өгөхгүй хөлбөмбөгийн албаш биш шүү дээ. Тийм ээ. Татвар өгш чинь нэг тэмцээнд ороод нэг тамирчнаас 100 евро. Аа за. Тэгээ бөхөр болж байгаа хүүхдүүд ч юм уу ихэвчлэн ядуу амьдралтай өнчөө өрөөсөн гэм хатуу амьдралыг давж туулсан байж ч тэр хатуу дэглэмийг даадаг байхгүй. Тэгээд тэр бол өөрсдөөсөө юм гарах нэг парк зүцэн хин гэсэн юм хүнд байд. Ер нь 16 оны Бразилийн олимпийн дараа ер нь зодтой энэ холбоо энэ хөөг нэг ч үзсэн. Ер нь бол ингээл тэгээд улс орон хөгжүүлэнч гэдэг юм ингээ яваад байгаа бол ер нь бодоод өсч юм жоон гинэн сэтгэлгээ байсан юм шиг юм бодогц зүйлтэй бол. Та өөрөө тамирчин хүн учраас энэ спортод юм илэхтэй байж магадгүй л дээ. Тэгэхээр та өөрөө самбо бүхэн одоо төрлөөр хичээлэндээ амжилт гаргаж бүр дэлхийн аврагч болж исэн. Тэгэхээр энд ч ер нь юу нөлөөсөн гэж боддог вэ? Олон юм нөлөөлж тэгэл тэр хүмүүжлээ тэгэл эцэг эхийн хүмүүжил тийм сонирхолж гэдэг юм уу та. Ер нь самбо бүхөр анх одоо барилдаа гэсэн шийдвэрийг та өөрөө гаргасан уу эсвэл хэн нэгний зөвлөгөө байсан уу? Бас зүгээр зарим хүмүүс манай дүү төрүүлээ чөлөөтөр бүхөр яваад амжилт гаргаад гадаа дотоод яваад. Аа за. Тэгэл чинь бохмог авчир гоё бодвол авчир чихний өвчм авчир. Би нэг юм болох юмсан. Тэр үе чинь сайд нэг гадаад явдаг. Эсвэл сайн тамирчин гадаад явдаг л байлаа. Өөрөөмөр гадаад явахгүй шээ. Аа. Юу өөр гадаад байна. Хэдэн оныг ярьж байна та ер нь? 80 тоо. Аа. Тэгэл энэ бас нэг хэрэг төвөгт орчихгүй л тэгээ аа өөр нийгэмлэгтэй байчаал уйтаа өгч шүүсэн чатан баа өгч шүүсэн. Тэгэл спортын гараг эхэлсэн дээ 20 эхэлсэн. Таник бас зүгээр бас сайн тамирчин болоод бас нэг сайхан байртай болчихсон гэсэн бас тийм зоригтой байсан гэж хэлээд хэлсэн байсан. Нэгдүгээр тэгээд дэлхийн аварга болох юм бол тухай байр өгдөг байсан. Байртай болно гэдэг чинь тухай мөрөөдөл шүү дээ. Тэгэл нэг хоёр шар юм авч ажилтдаг байртай болсон та. 80 онд таныг бас алтан медаль аваад дөрөв байраар шагнуулж ирсэн гэж сонссон. Тэр ч л та энэ үе дараа хоёр тогтын дараа байсан. Манай холбооны ерөнхий гэрэлгч байсан. Тэгээд их олон хүнийг байртай болгосон дөө. Та тэгэхээр
байранд биш гэрт өссөн хүн гэж би бас ойлгосон. Юу гэхээр 66 оны үеэр бас танай гэр бүл бас үерт давтаад бас усаас гэр авч ирсэн юм уу? Үгүй ээ. Энэ кабинетд байсан байлээ. Аа за. Манайх. Гэр энд гэр байсан байлээ шүү гэр орол. Тэгээ усны үерч яг энэ кабинет дээр 66 онд болонгууд тэр үерт орсон айлуудыг Яармгийн дэнч дээр анх байрлуулсан байлээ. Тэр нь 66. Тэгэл хаанаас ч бодвол гэр худалдаж л авсан байх л та. Улсаас өгөөгүй. Өгөөгүй юм аа тий. 43 настай байсан. Ер нь зүгээр бас мөнгөний үн цэн энэ бизнес хийх одоо ухааныг та хаанаас яаж олж авсан бэ? Ээж ав танд танд бас тодорхой чиглэлтэй. Мэдхгүй одоо нэг ухаасаад ахчих واخ. Ер нь бол юм ой зардаг байсан. Тэгэл юм ой зарна гэдэг чинь бол тэр автобусаар явах их тамтай байсан. Тэгээд үрсүлгийн дунд сургууль гэдэг одоо энэ банкны 84-ийн 8 дугаар ингээд төсөө сургуульд орохгүй юу. Тэгээд өглөө 6-аад босоод автобусанд суув. Хичээл 8-аас эхэл. Тэгээд нөгөө нэг юм зураг зураад юм явдаг. Зургийн нөгөө нэг гэрийн даалгавар чинь зураг зурдаг юм чинь автобусанд ороод нөгөө зурагч ингээд шахацтал, нүхлэгтал ингээд. Тэгээд яаж автобусгүй явах вэ гэдэг. Машины л асуу. Тэгээд такси, такси мөнгөөр явна. Тэгээд мөнгө нь юу вэ гэхээр нөгөө юм ийж багаас юм ийж зардаг байсан болохоор мөнгөтэй, мөнгөтэй оюутан баян. Тэгэл ер нь такси руу шилжсэн. Та тэгэхээр эмэгтэй хүн шиг ийм сайн ойд сурахыг ээжээсээ сурсан гэсэн үг үү? Тийм. Манай ч нэг ийм ойдлын машин байсан. Тэгэл тэр ойдлын машинаар ээж юм ойддаг. Хард сууж байгаа л тэгэл дуурайгаал. Тэр үуч юм барууны юу байсан биш. Тэгэл оёол нэг гадны яарлаг болол наачин. Тэгэл барууны юу шиг ингээл зарах. Тэгэхээр бас анхны бизнес танд энэ хувц юм ойж ин гадагшаа бас та зардаг байсан гэж би сонссон байна. Ерөөдөө нөгөө нэг манай чинь даавуу юмдхан байсан чинь даавуу аваад хүүхдээ уутсан ихэр Европт бол их сайн борлогддог гэсэн. Хүүхдээ уусах аягүй үнэтэй. Тэгэхээр бас таны бас нэг бизнесийн эхлэл бол энэ өөрийнхөө зурсан зургийг бас зарж жуулчдад зардаг байсан гэж сонссон. Энэ Баянголыг тойрол 40 өдөр төрөлхөрөгт орж юм чинь жуулчдад нэг жижиг хитүүд нэг юм цаасан дээр нэг хэмжээний иймэрхүүл хитүүд гэдгийг. Хитүүд зураал нэг тэмээ моринт тоолоход 1 доллараар зарлаад гэсэн. Өдөрт нэг 10-аас 20-ыг зарчих чинь 20 доллар төлөж байгаа. Энэ үүсэлт тойролцдог. Гороож өгдөг. Тэгэхээр how are you? 1 доллар гэхдээ. Бая тон гэсэн үг үү тэгэхээр. Тухайд ч бас англи хэл яг албаасаар үздэггүйсэн шүү дээ. Тэгэхээр та өөрөө бас бидээ сурсан гэсэн үг үү? Ингээд бол нэг гадагшаа нөгөө тэнцэнд яваад гэсэн чинь хэл сурах хэрэгтэй байна гэл бэлтгэлд багтаа тэр чойл овсон жоо нэг хар ном байсан. Англи хэл өөрөө сурах хүч гэдэг. Өөр ихнээс аа бэ гэл ингээл явдаг. Тэр номноос бол яг англи сурсан. Тэгэхээр одоо Баянголын иргэн тойронд ингээд зурга зарж бизнесээ эхлүүлж ирсэн хүн одоо энэ Баянгол зочдлын хувьцааг нөлөө бүхий хүн гэж танд бас сонин тохиолдол байна. Эсвэл энэ та бас зорж энэ одоо зочдлыг бас авъя гэж бодсон уу? Гүү энэ тэгээ хувьцааны л одоо юу юм да. Зураг зураа зардаг байсан. Энд чинь доор долларын дэлгүүртэй байсан. Жуулчдаг хэрэг. Тэгээд тамирчин болоод хоршоол нийгэмлэгт орж байгаа юм. Чин 17-8 тал хөөгдчихтэй. Залуучуудын улсын авраг, тэгээд улсын авраг. Тэгээд нөө нэг тэр үе чинь тэр нийгэмлүүдэд төсөвтэй. Тэгээд Баянголд байрладаг. Тойд Баатарч багш байсан. Тэгээд дандаа тэгээд нөө нэг гэр хорооллын хөөгч нь 16-7-т одоо ингэ чочд дуудлууд дээрээ байрлцж байгаа. Хажуудаа утастай халуусанд орчдөг. Хүнчлийн ингээд солиод өгчдөг. Солио шоконд орж байгаа биз дээ. Тэгээд лифтэр явж байгаа. Тэгээд уцаар ярих энэ төр гэдэг ингээд тэгээд эн чинь за ер нь сайн тамирчин байвал аюу хөт юм. Амьдрал өөрчлөгдөх юм байна гэсэн нэг бэлтгэлээ бол амар сайн гэдэг хэлж байгаа. 81 оноос хойш 90 он хүртэл баг Баянгол Улаанбаатарч очтуудал байрлсан байна.